дэд дарга эрхэмшүүд ээ. Монгол улсын засгийн газраас 2023 оны 1-р сарын 9-ний өдөр улсын хурлд өргөн мэдүүлсэн ажиллах хүчний шилжилт хөдөлгөөний тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн зүйл хэлэлцэх асуудлыг улсын хурл 2023 оны 1-р сарын 12-ний өдрийн хурлаанаараа хэлэлцсэн шийдвэрлэж анхны хэлэлцүүлэх бэлтгүүлэхээр нийгмийн бодлогын байнгын хороонд шилжүүлсэн билээ. Хуулийн төслийн анхны хэлэлцүүлгийг явуулах үед улсын хурлын гишүүн Оюун Чимэг хуулийн төсөлт батлагдсанаар хөдөлмөр нийгмийн хамгааллын яамны харьяа бүгд найрамдах солонгос улс дахь хөдөлмөр нийгмийн хамгааллын үйлчлэгчдийн төвийн эрх үүрэг хэвээр байх талаар тодруулж өөрсөлдсөн тохиолдолд энэ чиглэлээр үйл ажиллагаагаа явуулдаг төрийн бус байгууллагуудаар зарим эрх үүргийг гүйцэтгүүлэх хэсэг талаар улсын хурлын гишүүн Сандаг Очир одоо 30 төгөлдөр мөрдөгдөж байгаа хуулийн хүрээнд асуудал эрхэлсэн төрийн захиргааны байгууллага тусгай зөвшөөрөл олгох, сунгах, төлгөлзүүлэх, сэргээх, өчнгүй болох эрхээн төрийн бус байгууллагаар хэрэгжүүлж байгаа эсэх, хуулийн төсөл батлагдсанаар нэмж хідэн төрлийн үйлчлэгийг гүйцэтгүүлэх эрхийг төрийн бус байгууллагад шилжүүлэх талаар асуулт асууж хариулт авлаа. Хуулийн төслийн анхны хэлэлцүүлгийг явуулах үед байнгын хорооны гишүүдээс зарчмын зөрүүтэй санал гараагүй бөгөөд Монгол Улсын Хурлын Чуулганы Хуралдааны Дэгийн Тухай Хуулийн 39-р зүйлийн 39-ийн 22 дахь хэсэгт заасныг баримтлан хуулийн төслийн анхны хэлэлцүүлгийг эцлэн батлах үе шаттай нэгдхэн явуулах гормийн санал гаргасныг байнгын хорооны хуралдаанд оролцсон гишүүдийн олох буюу 70% сандаар дэмжсэн болно. Улсын Хурлын эрхэм гишүүд ээ. Ажиллах хүчний шилжилт хөдөлгөөний тухай хууль нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төслийн анхны хэлэлцүүлгийг явуулсан талаарх нийгмийн бодлогын байнгын хорооны санал дүгнэлтийг хэлэлцсэн шийдвэрлэж өгөхийг та бүхнээс хүсье. Анхаарал тавьсанд баярлалаа.